Энэ алданг бол хариуцлагагүй эдийн засгийн алдагдсан боломжийг нөхөж авч байгаа юу гэдэг хоёр дээр бид нар өнөөдөр нэх маргамааргүй байна л да. Би түрүү надад хэлсэн хариултан дээр холбогдуулан нэг тодруулга хийхэд алдан гэдэг бол одоо хуулиар тогтоож байгаа хатуу тоо тогтоож байгаа бол энэ бол ямар ч маргаангүйгээр хариуцлага. Тийм учраас бид нар хууль зүйн байнгын орон дээр энийг ярилцах боломжтой. Харин алдагдсан боломжийг яаж тооцдог вэ гэвэл иргэний шүүхтэр тооцдог. Би ийм олох байснаа ингэж алдчихлаа. Энэ хүн өгөөгөөсөө болоод би ийм эдийн засгийн боломжоо алдчихлаа гэдгийг бол маргалдаж, мэтгэлцэж шүүгээр тогтоодог. Тийм учраас бид нар хинтээ ч маргалдахгүйгээр үл маргах журмаар хүнээс юм авах гэж байгаа бол энэ бол хариуцлага. Тэр утгаараа бид нар энэ хариуцлагын хэмжээг бол хитрхийн өндөр тавьчих юм бол татвар төлөгчдөө дахиад татвараа нуух байдалд оруулна гэдэг утгаараа бид нар энэ тоог багасгахыг гэдэг санал оруулж байгаа. Энэ нь өөрөө төлөхөө болиулах гэж байгаа юм биш, харин илүү төлүүлэх гэж байгаа юм баггүй юу? Юм чи хэмжээнд таарсан байх тусмаа сайн төлөгддөг. Татвар нь ч сайн төлөгдөн, алдан гэн ч сайн төлөгдөн. Тэгэхээр зэрэг бид нар өнөөдрийг шиг ингэж юм хавтгаа олноороо 11 12 мянгаараа цагдаад дуудагддаг татвар төлөгчтэй баймааргүй шүү дээ. Тийм учраас бид нар юма бодтоогоор үнэлүүлждэг, бодтоогоор төлждөг. Үл маргах зүйл дээрээ бол тэр үл маргах хэмжээ нь их тодорхой хэмжээндээ байдаг. Ийм зүйлийг бид нар бол хуульд оруулж амаар байна. Тийм учраас би энэ 50 гэдэг тоог бол өндөрдөж байна. Энэ олон жилийн турш явж ирсэн ямар ч одоо юугүйгээр эргэж буурах юм хандлагагүйгээр явж ирсэн энэ зүйлдер бол бид нар нэг бууруулах хандлага оруулад татвар төлтийн байдал сайжрах боломжтой гэдгийг бол бид нар харах хэрэгтэй байна гэж хэлэх гээ.